Эё guys энэ удаагийн имчилгээ тамаарл тэгээ одоо ингээд миний доор харсаа гачлал нэг ийм том мөнгө байгааз өнөөдөр би ийм мөнгөтэй OneBlock гэдэг дата бактад оруулаад ирсэн байгаа. Тэгээ 2000 лайк дээр ингээд part 2-оо хийх тул тэгээ бичлэгэн дээрээ лайк болон subscribe ч дараарай. Одоо ингээд хасаа харсанчлаа одоо ингээд $10 олж иж дэлгүүр нэгднэ гэж байгаас. Тэгээ одоо би ингээд ухаад одоо ингээд мөнгө авна. Тэгээ би арлаа ямартай ч ихлээр ингээд томруулсан байхгүй юу? За тэгээд одоо ингээ харж байгаа ч л одоо тэр дээр миний банкн дотор тэг төгрөг байгаа гэж байгаас одоо ингээ ухаад би энэ мөнгөн дээр маа цороо дарангуут ямар тач надад нэмэгдэх юм байлээ. Тэгээ би ямар тач арлаа томруулчих гэж доод ингээ олсон шороогоороо тариулаад юм барьцсан. За одоо хэдүүлээ ингээ эдэнгээ данс руугаа ий. Тэнгууд ингээ бидэрт ингээ миллионер шоп гэж нэгдсэн. Тэгээ миллионер шоп нь яадаг вэ гэвэл одоо ингээ мөнгөөр худалдаж авдаг ингээ амар олон бараанууд байт юм байлээ. Тэгээ ямар тач би бас хэсэг гайхсан. Яг тэгээ $50,000 юм яг юу гэдгийг нь бол одоохондоо мэдэхгүй. Одоо энэ 5,000-ийн нэг том гоё улаан юм те 1,000-ийн нэг юм устай юм 400-ийн нэг хар юм те малгай шиг хэлбэртэй. Тэгээд иймэрхүү юм хаалттай хэсэг байсан. Гэтэ энийг нь бас худалдаж авч иж орд юм шиг байлээ бас. Тэгээд чи $100-ийн нэг юм байсан. $50. Тэгээд хамгийн ямтхан нэг $10 pickaxe байсан. Тэгээд би надаа $10 ямартаж байсан. Тэгээ би ямар ч тач арал руугаа босч очиод дахиад жоохон ухчих гэж доод тэгээ ухсан. Тэгээ арлаа дахиад жоохон томруулаад. За тэгж байж байгаад би $32-тай болчоод $10-ын pickaxe-ыг авч үзье гэж доод авсан гэсэн чинь илүү хурдтай ухдаг. Тэгээ амар их мөнгө унгаах тийм боломжтой магадaltaй тиймэрхүү pickaxe байсан. Тэгээ бидний дараагийн зорилго нь болохоор $50 юм авах байсан. Тэгээ ямар ч тач би $50 олох гээд ингээд энэ бол нэлээд удаа ухсан зөө. За тэгээ ямар ч тач арлаа жоохон томруулчаад байжсэн чинь надаа ийм $5 биелгээ өгсөн байсан. Өмнө чинь бид нар дандаа ингээ $1 авдаг байсан шүү дээ. Одоо ингээ нэг ухахаар $5 авч ирсэн. Тэгээ ямар ч тач хэдүүл энэ 50%-ийнх нь авсан чинь Villager Island гэж хэлсэн. Тэгээ амар их мөнгөтэй гэж хэлсэн. Тэгээ мөнгөний Villager рүү ч гэсэн байгаа гэж хэлсэн. Тэгээ ямар ч тач бид нар Villager гаргаад тэгсэн чинь нилийн сүртэй заяа ингээ мод мөнгөөр хийгдсэн, байшин мөнгөөр хийгдсэн те ургамлууд нь баг мөнгө юм ааш. Тэгээ ямар тач очие гэж бодоод тэгээ очисон чинь ямар тач юм мөнгөний блокнд байсан. Эдрийг нь ухаад үзсэн чинь бидэрт ийм мөнгөний тим ингээд бийл өгч ийсэн. Тэгээ модноос нь ч гэсэн мөнгө унж ийсэн. Дарж байгаа ч тийм модноос нь мөнгө унаа. Тэгээ ямар тач эндээс болоог нь амар их мөнгө олж болох л байсан юм байл л дээ. Гэхдээ ер нь бол яг блоко ухснаас илүү мяа байсан болохоор би бол эндээс бол нэг юм авъя гэж бодоагүй. Тэгээд Villager-д нь бол амар ловер нэмэжсэн. 15 юугаар нэг diamond mine те 3 iron-аар юу мөөгөөд ер нь бол амар соно ловер нэмэжсэн. 64 sticker нэг diamond. Би одоо яг diamond-аар яах юм те. Тэгэж явж ийснэ chest-нүд нь ухсан чи chest-н дотор нас амар их юм байсан. За тэгээд ямар тач би энэ аваар нилээ ухаж явж байгаа. Тэг ямар тач хитэн модны юу авчаа мод ургуулъя гэж бодоод модны нөгөө үүр аваад тэг хитэн мод авчия гэж бодоод хитэн мод ухаад авсан. Ямар 5 гаруй мод авсан баха. За тэгсэн чинь ингээ доошоо ингээ өгсийг ухсан чинь тэрэн доор ингээ нүүрс байсан. Diamond байсан. Би анх бол diamond хараад амар баярлсан заяа. Diamond гэлтэй. Тэгсэн чинь diamond-ууд бол бас өндөө байт юм лээ. Би ямар ч diamond-аар нэг сэлэм ухааны юм чи гэж дал авсан баг чаавс. Тэгээ ямар ч дахиад нэмж хитэн мод аваад тэгээ ямар ч энэ блокноос нь $5 молор унаадсан болохоор би бас хөөхөн ухаад үзье гэж болсон. Тэгсэн чинь дахиад нэг байшин байсан. Юмнууд нь бол бүгдийг авцсан. Тэгээ энэ ч тэгсэн чинь нэг арсан баахан Villager руу овоорцсон байсан. Тэгээ би шалгая гэж доод энэ тэгсэн чинь 18 шороогоор 6-хан юу сольчихсан. Энд чинь баг тэгэхээр нэг жоохон ловер нэм бодогдоод би ямар тач солилцаагүй. Тэгээд ямар тач үлдсэн байшингуудаа бүгдийг нухад дуусгачаад ямар тач мөнгөний блокнуудаас л ихтэй нэг хийх юм ундгүй мэлээ зөө. Ямар тач $1, $5 ганц царал унд юм лээ. Тэгээ ямар тач би чадхаараа авчаа тэгээ арал руугаа ер нь буцъя дөө гэж доо тэгээ буцах зам руу орсон. Тэгсэн чинь буцах гад дээшлэх гэсэн чинь блок байдгүй. Тэгээ одоо ингэ миний шороо ухаж байгаа харагдчихээн. За буцаад арал руугаа ирчээд
Тэгээ би одоо энэ $100 ямиг авсан. $139 болсон болохоор энэ болохоор апгрейд хийх юм билээ өөрийнхөө мамлокийг. Одоо ингэж авсан чинь манайх илүү их юу өгдөө болсон. Тэгээ ингэ ухсан чинь амар их илүү их мөнгө өгөөд копстой өдр өгөөдсөн. Одоо мод өдр өгч ирсэн. Тэгээ ямар тач би энийг харчаад нилээ удаа ухсан баха. Нилээ удаа ухсан. Тэгж би $400 болсон заяа. $400 би энэ Cave Island гейм бодож авсан. Амар аюултай ч гэсэн амар их тийм ингээ rewardтэй бэлэг мэдлэг тийм ямар тач амар ашигтай гэсэн болохоор би шоо гаргаад ирсэн. Тэгээ Cave Island руугаа би шууд очие гэж бодоод тэгсэн чинь ямар тач айтемнууд нь амар юу байсан болохоор амар аюултай гэсэн болохоор би ямар тач crafting table хийгээд тэгээ chest хийгээд үхээд би яг юмнуудаа алдахаа мэдэхгүй болохоор яг ямар тач chest хийгээд ингээ үлдээсэн юмнуудаа. Тэгэх юмнуудаа алдчихвал бас гай болно гэж бодоод тэгээ ямар ч тач би бүх юмнуудаа аюулгүй газар үлдээчээд тэр арал руу нь явсан. Тэгсэн чинь ямар ч тач зомбинууд баахан зомбинууд байсан. Гэхдээ ийм их нөгөө амар их мөнгө өгдөг иймэрхүү одоо юу гэнэ даймонд шиг юмнууд байсан. Эмералд юм шиг байлээ. Энээс нь ухсан чи $5-аас 5 ширхэг өгч ирсэн. Ер нь бол амар их мөнгө өгч ирсэн. Гэхдээ тэр доор нэг ийм шар улаантай хэсэг бахаар би тэр дотор гоё юм байгаа болоо гэж бодоод орсон чинь пүү аюу бол үхэл мөрчээсэн. Амар их мобтой, спаунертай. Тэгээ бүр ингээд одоо нөгөө 1.21 дээр шинэ триалга гарцсан шүү дээ. Тэр шиг ингээд амар их моб байсан. Ингээд төрүүлдэг. Тэгээд ч би тэдний нөгөө нь бүгдийг алчаад reward нь авъя гэж бодож байсан чи тэр хойд юу ч байсан болохоор хийгээгүй. Ямар ч тач тэрийг алуулах хармаар бол part 2-оо үзээрэй. Тэгээ part 2 дээр 2000 лайк хүрэх орны чийлсэн. Тэгээ ямар ч тач би тэр аваар явж дахиад нэг нилээ ухаж агаад ямар ч тач мөнгөний төлөө явж байгаа нилээ ухаж агаад нилээ ухаад хэдэн өрхтөө болсон юм а. Тэгтээ $500 болсон баг. Тэгж ухаж явж байгаад би чинь үхсэн заяа. Тэгсэн чинь үхэхээр азар айтм алддаг юм билээ. Дээрээс нь fall damage авдаг юм билээ. Тэгэхээр ер нь бол баг ямар ч аюулгүй юм билээ. Тэгээ би ухаж байгаад $1155 та болсон. Тэгээ $1155-аараа нөгөө өөр юм авах нь төлөвлөлт ямар ч миний pickaxe өвдөрсөн болохоор нэг pickaxe авахгүй. Тэгээ нэг юм авсан чинь усны island гэж гарч ирсэн. Дотороо дүүр устай гээд тэгэхээр би илүү төлөв юм бодлого шууд гаргаад ирсэн чинь амар том заяа. Дотороо ингээд нэг юм shipтэй. Тэгээ ямар тач би очиж үзье гэж бодоод шууд л барьсан заяа. Тэгээ ирсэн чинь ямар тач ингээд дэв нонголт гэдэг юм. Би тэрийг мэдэхгүй яаж байгаа ингээд ухаад орцсон. Тэгсэн чинь ямар тач ийм шууд ship руу нь яваад тэгээ ship-ийнх нь ингээд хажууд нь ингээд chest-ийн хажуу бахан gold block дээр нэг conduit гэж байсан. Би тэр үед яг conduit нь яг яах нь бол мэдэхгүй байсан. Тэгсэн чинь conduit нь яг энэ чи ингээд тавих хэрэгтэй юм лээ. Энд чи тавиад бэлэг аваа гэж байгаа байхгүй. Тэгээ ингээд харсан чинь cross-араа ийм нэг улаан юм гараад ирсэн байсан. Тэгээ энийг яг яад юм болоо гэ би ингээд ухаад үзсэн чинь доор нь юу байсан гэж доор нь ингээд шинээр дахиад upgrade хийдэг юм байсан. Тэгээ амар их мөнгө амар gold block байсан. Гэтэ би яг gold block-оор яг яах нь ойлгохгүй л бүр л баярагдах юм шиг байна. Тэгээ ямар ч тач би upgrade хийгээд upgrade хийсэн чинь ингээд миний нөгөө block чи арай өөр болсон. Тэгээ ингээд $5 бийл $5 бүр амар их унгаж ирсэн. Тэгээ би ухаж нэг явж байгаа нэг diamond armor хийгээд өмсчих бас яах вэ гэж бодоод diamond armor хийгээд өмссөн. Тэгээ ямар ч тач ингэж ухаж байгаад би $6000 болсон. Одоо манай ухаж байгаа баталгаа болсон харагдсан баг. Тэгээ би энэ бичлэгнэр яг $50,000 нэмийг авах зорилготой байгаа. Тэгсэн чинь тамийн nether island-ыг гарч ирсэн. Тэгэхээр бараг $50,000 юу нь бол тэ end stronghold-тай газар л ахгүй гэж бол би бодсон. Тэгээ өөртөөс тэгээ end руу nether руу очиод хэдэн blaze rod авчий та гэж бодоод өөртөөс nether руу натсан. Тэгсэн чинь ямар ч нэг шаалтар байсан. Тэгээ би тэрийг ингээ ухаад үзсэн чинь дотор нь бол юу ч байгаагүй. Тэгээ би энэ аваар нэлээ явсан юм аа. Тэр blaze rod мөрөдийг хайгаад тэгсэн чинь ямар ч амар сан заваа ногоон өнгөтэй мэлээ. Тэгээ би яг яагаад гэдгийг мэдэхгүй заяа. Гэт надад $41,080 өгсөн. Тэгээ битгээ ухраагаа үзэх юм бол тэр чатн дээр одоо ингээд амар их юм төрсөн ингээ гарч ирсэн байлээ л дээ. Тэгээ би энийг давсан чинь шууд газар ингээ байхгүй болоод үхэх шахсан заяа. Тэгтээ ямар ч тач fall damage авдаг болох би болохгүй. Тэгээд $41,000 гинт болцсон. Цаанаас ингээ энэ хаалыг төрүүлсэн чинь надад өгцөн заяа. Тэгээ би ямар ч тач 6 blaze rod-оо цуглуулчаад олон лоо юм хараад л би бол шууд тэр арлаас сухтсан. Би энэ арал дээр бараг 2-3 удаа өгсөн. Тэгээ одоо би дараагийн зорилго маань $50,000 авах хэрэгтэйсэн болохоор би арал руу очиод шууд бараг 20-30 минут угсан заяа. Тэгээ би тэгтээ тэрийг катлчи.
Тэгээ одоо харж байгаа шүү дээ би 51 мянга толсон. Тэгээ амар их юм мөнгө толсон багц. Би $5 нь бол бүгдийг ингээд банк руу гоёцсон. $1 нь их залхуу өрөөд. Тэгээ ямар тааш би ингээд бүгдийг Джейсонтэйг үлдээсэн. Тэгээ ямар тааш $50,000 нь авсан чинь энэ болохоор хамгийн сүүлийн арал гэж хэлсэн. Тэгээ энэ ч болохоор хэдүүлээ Даргонтой тулдах юм байлээ. Тэгээ ямар тааш Даргонтой тулдах юм хармаар байвал ямар тааш part 2 2000 лайк хүргэж оруулаарай. Дээрс нь 50,000 хүрэх нь маш ойрхон байгаа тул subscribe ч дараарай. Тэгээд peace out guys. Bye bye.